Амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлж байгаа өрхөмзөгчтэй Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа нэгдсэн уртын албан татварын урамшуулт системийн и-баримт суглаад нэвтрүүлгийн маань 11 дахь удаагийн дугаар төрийн ордны нээлттэй танхимаас яг одоо шууд хүрэхэд бэлэн болоод байна. 2016 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн нэмэгдсэн уртын албан татварын тухай хуулийн шинэчилсэн найруулгаар иргэн та худалдаа авсан бараа мөн ажил үйлчилгээнд төлсөн хөлснийхөө 20 хүртэлх хувийг буцаан олгон авах боломжтой болсон байгаа. Мөн баримтаа бүртгүүлснээр суглаанд хамрагдаж 20 мянгаас 100 сая төгрөгийн урамшууллыг хожих боломжтой болсон дуулахад таатай байна. Ингээд өнөөдрийн маань дугаарыг орон даяар Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 1 2 дугаар сувг за мөн суглаацэг и-баримт сегмент сайт мөн Facebook-ийн и-баримт хуудасаар лайв дамжуулж байгааг дуулахад таатай байна. Хамтран ажиллаж байгаа ивент тэтгэгч байгууллагуудаа баярлалаа. Өнөөдрийн маань хувьд 2016 оны 5 дугаар сарын 1-ээс 2016 оны 5 дугаар сарын 15-ны өдрөх баримтуудаас азтнуудаа тодорхойлно. Яг одоо нийтдээ 8 сая 620 мянга 113 ширхэг баримт хэвлэгдсэн байгаа юм байна. Мөн суглаанд оролцож байгаа бүх хүмүүстээ аз хиймрийг хүссэн өрөө. Одоогоор 10 удаагийн тохирлоор нийтдээ 113 мянга 569 азтан тодроод байгаа юм байна. Харин одоо үндсэн суглааныхаа азтнуудыг тодруулцгаая. Эхний дөрөв, сүүлийн дөрөв оронгийг хамтдаа тодруулцгаая. Сүүлээсээ 1 дахь дугаар гарч ирлээ. Сүүлээсээ 1 дахь дугаар 7 гэсэн тоо гарсан байна. Сүүлээсээ 2 дахь дугаар 9 гэсэн тоо гарч ирсэн байна. Сүүлээсээ 3 дахь дугаар гарч ирлээ. Сүүлээсээ 3 дахь дугаар 1 гэсэн тоо гарч ирсэн байна. Сүүлээсээ 4 дахь дугаар мөн 1 гэсэн тоо гарч ирлээ. Ингээд сүүлийн 4 орон гарч ирсэн байна. 11 97 гэсэн 4 дугаар гарч ирсэн байна. Харин дахиад 4 оронгоо одоо хамтдаа тодруулцгаая. Сүүлээсээ 5 дахь дугаар 6 гэсэн тоо гарч ирсэн байна. Яг одоогоор 20 мянган төгрөгийн азтан 7635 тодорсон байгаа юм байна. Сүүлээсээ 6 дахь дугаар тэг гэсэн тоо гарч ирлээ. 100 мянган төгрөгийн азтан 748 тодорсон байна яг одоогийн байдлаар. Ингээд сүүлээсээ 7 дахь дугаар 2 гэсэн тоо гарч ирлээ. Ингээд үндсэн суглааны маань 8 дугаар гарч ирсэн байна. Та бүхэндээ уншиж танилцуулъя. 62 тэг 6 11 97 гэсэн 8 тоо гарч ирсэн байна. Яг одоогоор 500 мянган төгрөгийг 76 азтан, 4 сая төгрөгийг 8 азтан, 20 сая төгрөгийг 2 азтан хожсон байгааг дуулахад таатай байна. Харин одоо бүгдээрээ супер суглааныхаа азтныг хамтдаа тодруулцгаая. Өмнөх тохирлуудаар супер суглааны маань эзэн тодроогүй учраас шагналын сан 200 сая болж өссөн байгаа. Ингээд сүүлийн 4 оронг хамтдаа тодруулцгаая. Сүүлээсээ 1 дахь тоо гарч ирлээ. Сүүлээсээ 1 дахь тоо 2 гэсэн тоо байна. Супер суглааны маань хувьд 8 орон 8 удаа таарч иж азтан болох байгаа. Ингээд сүүлээсээ 2 дахь дугаар 1 гэсэн тоо гарч ирлээ. Сүүлээсээ 3 дахь тоо гарч ирлээ. 8 гэсэн тоо гарч ирсэн байна. Сүүлээсээ 4 дахь тоо гарч ирлээ. 7 гэсэн тоо гарсан байна. Яг одоогоор энэ 4 орон таарсан 870 баримт байгаа юм байна. Ингээд супер суглааны маань эзэн тодорход 4 орон дутуу байна. Ингээд 4 оронгоо хамтаа тодруулцгаая. Супер суглааны маань сүүлээсээ 5 дахь тоо 1 гэсэн тоо гарч ирсэн байна. Сүүлээсээ 6 дахь дугаар 8 гэсэн тоо гарч ирлээ. Одоогор бол 55 баримт байгаа юм байна. Сүүлээсээ 7 дахь дугаар гарч ирлээ. 2 гэсэн тоо гарч ирлээ. Одоо 1 баримт байгаа юм байна. Супер суглааны маань хамгийн сүүлийн орон гарч ирлээ. Энэ бол 6. Ингээд 8 оронгоо танилцуулъя. 62, 81, 78, 12 гэсэн тоо гарч ирсэн байна. Супер азтан тодорсон байна. Улаанбаатар хотоос тодорсон байна. Баяр хүргэе. Вау! Байна уу? Оо. А буудан авцаа авцаа. Сайхан бууд авлаа. Том. Оо сайхан ор болдог. Нүү. Сайхан. А нөтийн баримтаа авцаа авцаа авцаа. За чам таньдаг хүн байгаа үстэй. Би бүх тоогуудыг бичээд авчлаа. Суглаанд нь л оролцмоор байна. Чам таньдаг хүн байгаа үстэй. За ингээд хүй. Оо! За сайн байна. За сайн уу? Юу сууж байгаа юм? Тэгвэл яг нь буудаа аваа. Оо би бас сая буудаа аваа. Чи сандал авсан юм байгаа. Тэгсэн тэгсэн. Би буудын сандалтай авлаа ажил. Нотаар бисээ бүртгүүлчлээ. Чам таньдаг хүн байгаа юм. Гү чи энийг харал та. И баримт гэх. Ингээд. Ингээд. Үгүй. Тэгээд энийг ингэ уншуулаад. Үл ингээд орчихож байгаа шүү дээ. Ингээд болоо юм уу? Ингээд илгээгээл болоо. Чи яава ой. Энийг туулсаар дандаа ингэдэг хичээд хайван байдаг. Өөш. Хүүе. Хүүе ч татаараа 2 сая төгрөг хожлоо гинэ суглаад авсан. Тач тайван байл та ой. Тэр цаана худалдаж судалдсан байж таа. Ой, аль чи надад уцаа өгөөд би чам чам дээр татаад өгье. Тайван байж та ой. Алуу би чам тараа. Тараа. И баримт гэдгийг ингээд интернетээс ороод татчихж байгаа юм зөө. Одоо ингээд чинийх ингээд бүртгэж байгаа гэсэн үг. Одоо энэ чинээс энэ кодоо уншуулад ингээд болчихж байгаа шүү дээ. Ийм амархан юм уу? Хүү! Чи 20 сая хөжчлөө! Хэн? Чи чи 20 сая тийм байна. 20 сая хөжчлөө. Тамлаа энэ хүү 20 сая хөжчлөө. Хүү! Тайван байдаг чи. Тэ чи юу татаад байгаа юм. 20 сая 20 сая хожлоо. 20 сая. Хүү! Тайван байдаг. Хүү! Тамлаа туслаарай. 20 20 сая хож. 20 сая. Супер суглааны эзэн болсон танд дахин дахин баяр хүргэе. Та 200 сая төгрөгийг яг одоо хожлоо. Харин өнөөдөр бол нийтдээ 8469 баримт азтан болсон байна. Ингээд хаана хаанаас тодорсныг яг одоо зарлая. Баян-Улгийн аймгаас 43 азтан тодорсон байна. Увс аймгаас 15, Ховд аймгаас 67, Завхан аймгаас 28 азтан, Говьлт аймгаас 21, Баян-Онгор аймгаас 45, Хувсгал аймгаас 49, Аранга аймгаас 61 азтан, Булган аймгаас 31 азтан, Өвөр хангай аймгаас 63 азтан тодорсон байна. Өмнө Говь аймгаас 136 азтан, Дунд Говь аймгаас 43 азтан, Төв аймгаас 13 азтан, Орхон аймгаас 132 азтан, Сэлэнг аймгаас 75 азтан, Дархуул аймгаас 174 азтан, Говьсүмбэр аймгаас 87 азтан, Дорногов аймгаас 45 азтан, Хинтийн аймгаас 109 азтан, Дорно аймгаас 127 азтан, Сүхбаатар аймгаас 76 азтан. Харин нийслэл Улаанбаатар хотоос хамгийн олон азтан буюу 7029 азтан үндсэн суглаанд маань хожсон байна. Мөн супер суглааны маань эзэн Улаанбаатар хотоос тодорсон байгааг дуулахад таатай байна. Ингээд дараагийн тохирол буюу 6 сарын 19-нд 12 дахь тохирлоор эргэн уулзъя. Түр баяртай үзэгчдээ. Хамгийн итгэлтэй ус. Coca-Cola компани бүтээгдэхүүн. Аваад, гатгаад, Шараад болоо.